мэндэд үзэгчдээ та бүхэн дараа мэндийн хөргийн MBC News мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Та бүхэн өнөөдөр бидний бэлтгэсэн мэдээллийн товчлонд анхаарлаа хандуулна. Эрүүл мэндийн системийн боловсон хүч болоод дэд бүтцийг шинжилнэ. Буян дэлгэрийн эрдэнц цэг охин туслах аян үргэлжлүүлсээр байна. Хевлийн хүндийн дурангийн хагалгааг орон нутагт хийнэ. Сумдын засаг дарганар болоод мал үрчлийн албаны мэрэгчлэнүүдийг чадварчлууллаа. Эерэг зан үйлийг төлөвшүүлэхийн төлөө хамтдаа аян өрнөж байна. Эдгээр болоод бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Энэ сарын 4-нд Улаанбаатар хотны эрүүл мэндийн системийн удирдлагуудын нэгдсэн чуулга уулзалт зохион байгуулагдаж, өнгөрөх оны ажлаа дүгнснээс гадна улсын шилдэгүүдэд тодруулж, шагнаж, урамшуулсан байна. Замун цаашдаа хэрхэн ажиллах тал дээр дүгнэлт хийж, эрүүл мэндийн системийн боловсон өвчин болоод дэд бүтцэд шинжилэлт хийх нь чухал гэдэг дээр санал нэгдэж, эхнээсээ шинжилэлтийн ажлыг хийж эхэлсэн тухай хэлэлцсэн байна. Эрүүл мэндийн системийн боловсон хүчин дэд бүтцийн асуудал олон жилийн туршид шинжилэгдээгүй бөгөөд хүн амын өсөлт ихтэж эрүүл мэндийн системийн ачаалал өдрөөс өдөрт ихсэр байгаа нь иргэдийн авах үйлчилгээ хүртээмжгүй болох асуудлыг бий болгож байгаа тухай эрүүл мэндийн системийн удирдлагуудын чуулга уулзалтаар онцолсон байна. За иймээс эрүүл мэндийн системийн шинжилэлтийг хийх нь зүйтэй гэдэг тал дээр санал нэгдсэн байна. За тэгэхээр Улаанбаатар хотноос эрүүл мэндийн системийн удирдах ажилтнуудын сургалт зөвлөгөө бас боллоо. Тэгэхээр тус зөвлөгөөнөр ер нь ямар ямар асуудлуудыг хэлэлцэж байна? Ямар одоо үрдүн гарсан бэ тус зөвлөгөөнөөс? За 4 сарын 3-наас 4-ний хооронд эрүүл мэндийн яамн дээр улсын хэмжээний эрүүл мэндийн системийн ажилчдын удирдах ажилтны зөвлөгөөнг гэж болж өнгөрсөн. А энэ нь бол жил болгон уламжлаар явагддаг, урд оныхаа ажлыг дүгндэг, одоо байр эзлүүлдэг, одоо нөө шагналыг урамшлаа өгдөг ажлын үнэлэлт дүгнэлт, а дараа хонд хийх ажлын төлөвлөгөө, одоо нэг гэсэндээ үүрэг даалгавраа хүлээж авчана гэсэн үг, ийм том хэмжээний арга хэмжээ болдөг юм аа. Тэгээд энэ жилийн үйл ажиллагаан дээр бол одоо Ус аймагийн хувьд өнгөрсөн оны хийсэн ажлаараа бол ихэнх эндэгдэлгүй 8 аймгийн нэгэнд орж бид нар бол өргөмжлөл шагналаа хүртсэн. Амун энэ зөвлөгөөний үеэр энд манай нэгдсэн эмнэлгээс улсын аварга сүлэгч төрсэн бас аваргынхаа шагналыг гардаж авсан. А ер нь бол эндээс гарсан цаашид хийх ажлын одоо өөрчлөлт, шинчлэлт юу байна уу гэвэл эрүүл мэндийн салбарын суурь шинчилэл гэдэг юмыг одоо маш их идэвхтэй эхэлчихсэн байж байгаа. Энэ суурь шинчилэл дээр одоо ард иргэдэд зүгээр юу нь хэрэгтэй, юуг нь ард иргэд ойлгох хэрэгтэй юм бэ? Ард иргэдэд юуг нь ашигтай шинжилэлт хийх гэж байгаа юм бэ гэвэл одоо манай нэгдсэн эмнэлэг жишээлбэл манай нэгдсэн эмнэлэг бол одоо 70 хэдэн оны стандартаар л явд юм байна. Эрүүл мэндийн салбарын одоо бүтц орон тооны хувьд гэтэл хүн амын өсөлт өнөөгийн одоо төрөлтийн хэмжээ бол хэдэн 10 дахин өссөн байгаатай холбогдуулаад өнөөдөр эмнэлэг ачааллаад авахгүй байгаа байдал, орны хэмжээ аль 70 хэдэн оныхоороо байгаа байдал, ер нь эмнэлгийн дотоод бүтцийн хувьд ч гэсэн одоо энэ яг 30-40 жилээрээ ингээд 50 жилээрээ нэг байгаа байдал бол ерөөсөө өнөөгийн хөгжилд нийцэхгүй байна. Ард иргэдийн энэ бусад нийгмийнхаа хөгжилтэй бол дүүцэж өгөхгүй байна гэж байгаа учраас яам одоо эрүүл мэндийн хуулийнхаа өөрчлөлтөн дээр юу гэж оруулж яана вэ? Стандартаа яаж өөрчилж яана гэвэл ерөөсөө л эмнэлэгт ажиллаж байгаа эмч ажилчдынхаа тоог нэмээ. Эмнэлгийнхаа бүтц оронтой бүтцийг нь өөрчлөе. Тодорхой хэмжээний цаг хугацааны дараа бол эрүүл мэндийн системд одоо бүрэн өөрчлөгдөх нөхцөл бүрдэж байгаа маа гэдгийг л сүр шинжилтэд оруулж өгч байгаа юм байна. Энэ л одоо манай сая явагдсан одоо зөвлөгөөний хамгийн гол ач холбогдол энэ л байлаа. Манай аймгийн нэгдсэн эмнэлгийн хувьд 10 гаруй нарийн мэрэгчлийн эмч дутагдaltaй байгаа бөгөөд нэг эмч 3 эмч ажил хийдэг байна. За иймээс нэгдсэн эмнэлгийн удирдлагын зүгээс аймгийн засаг даргын хамгийн газартаа хамтран Улаанбаатар хотод ангаахын чиглэлээр төвсөж буй төсөвчтөд уулзаж орон нутагт ажиллах санал тавьж уулзалт зохион байгуулсан байна. Манай аймгийн нэгдсэн эмнэлгийн хувьд бол бас мэдээж дүнгийн таны ярьсанчлан одоо боловсон өвчин эмнэлгийн дутагдaltaй байгаа тийм ээ. Энэ тал дээр нь ойрын хугацаанд хийсэн ажил юу байна вэ? Манайх бол хүний нөөц нэлээд дутагдaltaй бай. Ялангуяа нарийн мэрэгчлийн эмч нарын дутагдал бол маш их бай. Тэр тусмаа одоо дүрсэн онцлогоо гэхэл энэ одоо ард иргэдийн зовёр хилээд байгаа эхогийн эмч байна, дурангийн эмч байна, эрентгэний эмч гэсэн, лабораторийн эмч гэсэн энэ орчин цагийн одоо тулгунтсан гол ачаалал авдаг салбаруудын мань эмч нар цөөхөн байгаа. Нийтдээ бол манад 14 нарийн мэрэгчлийн эмч дутагдaltaй байна. Энэтэйгээ холбоотойгоор бид нар аймаг орон нутгийн зүгээс ч энэ дээр онцгой анхаарал тавьж байгаа. Бид нар сая Улаанбаатар хотноо яг энэ өдөр ажлынхаа зөвлөгөөний үеэр
14 оюутан хүлээж авч уулзсан. Энэ жил төгсөх 12 оюутан гэсэн. Тэд нартайгаа бид нар бас нэг ясандаа анхаадагч байдлаар гэрээгээ байгуулсан. Нутагтаа очиж ажиллая. Бид нар танарт ийм харамж үзүүлнэ. Яг үдэ бидний зүгээс бол одоо нөхцөл байдал нэг шууд эдийн засгийн хөшүүрэг хэрэглэх боломжгүй байнгын хүмүүсийг ажилуулахын тулд. Гэхдээ зүгээр сэтгэл зүйн хувьд ард иргэдтэй ажиллах нутаг орноо хөгжүүлэх гэдэг талаас нь яриад ер нь хүүхдүүдийн маань сэтгэлгээ ч гэсэн ер нь нутаг руугаа эргэх хандлагатай болцсон юм байна. Энэ нөхцөл байдал нь бид нарт бас их олзуурах хөштэй байсан учраас хэдэн хэсэг оюутнуудтай гэрээ хийгээд яриад тохироод чухам хаана яах юм хийх аль суманд очихын аль нь одоо нэгдсэн эмнэлгийн тас аль тасагт очихын аль чиглэлээр цаашид мэрэгшгийн гэдэг тал дээр нь хүртэл бид нар ярилцаж ингээ тохиролцоод ирсэн. Одоо төрүүчийн оюутнууд бол сая 4 сарын 3 сарын 29-нд төгсөлтэй хийсэн байна. Одоо ер нь 5 сарын одоо 20 гэдэг гэхэд бол ер нь их төгсөгчд бол ирчих юм байна гэсэн байдалтай. Эмч нар маань бас хангагдах болов бас харьцангуй ард иргэдэд үйлчлэх нөхцөл боломж маань бас дээшлэх болов гэсэн ийм байдалтай ирлээ. Юутач аймгийн нэгдсэн эмнэлэг энэ хавраас дутагдaltaй байгаа нарийн мэрэгжлийн эмч нараар дүүргэлт хийж боловсон хүчнэр хангагдах боломж бүрдэж байгаа бөгөөд за цаашлаад эрүүл мэндийн системийн бүтцийн асуудал дорвитой анхаарал хандуулж ажиллах юм байна. Дараагийн мэдээг танилцуулъя. Хүн дээр өвдөд байгаа буян дэлгүүрийн эрдэнэ цэцэг охин туслах аян өрнсөр байна. Өнөөдөр аймгийн Улаан Загалмай хорооны хамт олон 2 өдрийн цалин болох 200 сая төгрөгийг эрдэнэ цэцэг охины эмчилгээний зардал таньдууллаа. Замун Улаан Загалмай хорооны ахмадууд 36 сая төгрөг, Өнөр Аж компани хамт олон 230 сая төгрөг, 7-р багийн өндөр настан авир мэдийн цэрэмпэл 30 сая төгрөгийг тус тус амдууллаа. Бицхан биендээ дааш дамгийн хүнд өвчнөр өвдөд байгаа буян дэлгүүрийн эрдэнэ цэцэг охин туслах аян өрнсөр байна. Зовс нутгийн халуун сэтгэл дахан дүүс буйны гараа сунгын сэтгэлийн дэм хайрлаж өөрсдийн боломжоор мөнгө хандвыг өгсөр байна. За өнөөдөр Улаан Загалмай хорооны хамт олон 2 өдрийн цалин бол 200 сая төгрөг, Улаан Загалмай хорооны ахмадууд 36 сая төгрөг, Өнөр Аж компани хамт олон 230 сая төгрөг, 7-р багийн өндөр настан авир мэдийн цэрэмпэл 30 сая төгрөгийг тус тус хандвллаа. Хүнд өвчний улмаас солонгос улсад эмчлүүлэхээр авсан 5 настай эрдэнэ цэцэг гэдэг охинд за Улаан Загалмай хорооны хамт олон 2 өдрийн цалин 200 сая төгрөгийг одоо эмчилгээнийхэн зардалд хандуулж байна. За бицхан биендээ байнгүй одоо өвчин зуур шаналлыг үзэж байгаа энэ бицхан охинд бид нэд өхөн бас ингэж туслаж за аймгийн хэмжээнд байгаа албан байгууллага аж ахуй нэгж хуу хүмүүс за хүмүүлгийн үйлсийнхээ төлөө бас энэ хүүхдийн одоо эрүүл мэндийн сайхан амьдралын төлөө хамтран ажиллаж одоо эмчилгээнийхээ зардалд одоо хандив тусламж өгөхийг одоо уриалж байна. Эрдэнэ цэцэг охины хувьд төгс эмчлэгдэх боломжтой бөгөөд хамгийн гол нь цаг алдалгүй эмчилгээгээ хийх нь чухал байгаа юм. За нийтдээ 80 сая төгрөг шаарлагтай бөгөөд одоогоор 30 сая төгрөг нь олж эхний ээлж эмчилгээгээ хийлгэж байгаа юм а. Медиагаар үзэлтлээ хүүхдийн тухай гадаад явж эмчлүүлэх хэрэгтэй хүүхдийн байдлыг харуулж ажиллаж байна. Өнөө одоо шийдвэр хийчихвэр хүүхдийн я тэр хүүхдийн хачаасан хамжуу юм артимнаас авсан биш юм аа. Тэгэл өсөж дээр нэг ахын бичиг төрлийн бүхэн хүмүүдээ нэг ерхэн шийдвэр хийгээс нэг нэг хүчин мөн төрөв юм гэж ингэж бодчихлээ. Чин нуга ч гэсэн одоо хүн бас гачтал зовсон жидүүр одоо хүн тохиолд ийм юм плата нэг нэг юм тамас тус тус чадах батгаараа шийдвэрээ ийм зэчлийн юм хэлсэн ч одоо юм өнгөрсөнөөс илүү шийдэл хаалтэр яаж ахт юм нэг юм төрхтэй үтэй хийж мэжтэн ер нь бас зэчлийн юм гээд өөрөө боломжоор нь туслаад дэмжиж тавилаад их зүгээр юм болов уу би ч юм гэж бодож байна ингээд тоорт юм бас одоо болох гэж харин дэмжих юм болж байна вэ манай хамт олон өглөө орой нэвтрүүлэг үзэж ирээд ингээд бүгдээрээ яриад тэгээд энэ охин туслая гэдэг бүгдэрийн боломж боломжоор хэн бэр боломжоороо туслаараа гэснээр өчтөр цалингаа аваад өнөөдөр хэн бүрэн сэтгэлийнхээ хэрэг хэмжээнд 230 сая төгрөгийг манай компани бүгдээрээ нийлээд өгж байгаа энэ охин тусалж байгаа. Тэгээд энэ охиныг хэн болгон дэмжээсээ эрүүл болоосаа ээж охин хоёрыг сэтгэлийн дэм хайрлаасаа гэдэг Ус аймгийн нийт хөдөлмөрчдөд төдөхөн хүсч уриалж байна хамт олноороо.
Энэ дашрамд улс нутгийн нийт албан байгууллагуудын ажиллагсад болоод хувь хүмүүс бизнесменүүдийг уриалахад бага гэлтгүй тусламжийг ирүүлж, Эрдэнэцэг охинд эрүүл бий, саруул ухаан хайрлаж, Монгол улсынхаа нэгэн гэр бүлд элэг бүтэн инээд төр солигсон амьдрал бэлгэлхийг уриалж байна. Хилж ирдэггүй хийсж ирдэг хөнөөлт өвчнийг та бидний нэгдэн нийлсэн халуун сэтгэлэл үлдэн хөөж, хөөрхий бяцхан охиныг зовлон шаналлаас нь аврах болно. Нутгийн зон олон та бүхний минь сэтгэл нь тэнүүн байж, буйны мутраа сунган туслахыг MBC телевизийн хамт олон бид хичээн гүйлэн хүсэх байна. Манай аймгийн нэгдсэн эмнэлэг хэвлийн хүндийн хагалгаа хийх дурангийн аппараттай болсон байна. За энэ сарын 19-нд улсын 1-р төв эмнэлгийн зөвлөх эмч Монгол улсын хөдөлмөрийн баатар Гончих Сингэгийн нэмхүү эмч ирж тус аппаратны нээлтийг хийж цөөн тооны өвчтөнд мис ажилбар хийх юм байна. Бамбаг улчирхаа цөс чулуужих өвчин, хөлийн судасны өргөсөл зэрэг өвчний хагалгааг заавал Улаанбаатар хот руу явж хийлгэх шаардлагагүй боллоо. За учир нь манай аймгийн нэгдсэн эмнэлэг дурангийн хагалгааны аппараттай болсон байна. Улсын 1-р төв эмнэлгийн зөвлөх эмч Монгол улсын хөдөлмөрийн баатар Гончих Сингэгийн нэмхүү эмч ирж тус аппаратны нээлтийг хийж цөөн тооны өвчтөнд мис ажилбар хийх юм байна. За тэгэхээр гадаадаас бас эмчнэр ирж хэвлийн үндийн хагалгаа хийнэ гэсэн мэдээлэл бас иргэдийн дунд тарсан байна. Тэгэхээр хизээ эмчнэр ирж одоо хаалгаа хийх ямар хагалгаа хийх үү? Иргэд мэн одоо хэрхэн хаана хандах ёстой вэ? За өнгөрсөн ус аймгийн нэгдсэн нэмлэг хэвлийн үндийн иж үрдэлт үнгийн хаалгаа аппараттай болсон. Тэгээд сая би өөрөө яваад сургалтанд хамрагдаад ирсэн. Тэгээ энэ дөрөвд өдөр хотоос улсын клиникийн 1-р эмнэлгээс хөдөлмөрийн баатар нэмэх багш ирж дурангийн хагалгааны нээлт хийж нэг өдөр хагалгаа хийнэ. Энд бол хэвлийн гондийн ялангуяа цэсний хүүдийн өрөвсөл өвчин, цэс чулуужих өвчнийг дурангаар хагалгаа цөөхөн тооны хүнд хийж үйлчлэнэ. Мөн 5 сарын 11-нд Швейцарын эмчнэрийн 6 хүний бүрэлдэхүүнтэй баг ирж 7 хоног ажиллаж мэсэлэн засагт өвчнүүдэд мэсэлэн тусламж үйлчилгээ үзүүлнэ. Энд бол мэдээж цэсний чулууч өвчин, бамба өвчин, хөлийн судасны өргөсөл өвчин, гихмэт, шамбар өвчин гихмэт олон тооны өвчнүүдэд бол хагалгаа гэж 7 хоногийн хугацаанд үйлчилнэ. Тэгээд 5 сарын эхний 7 хоногт мэс заслын амбулаторийн тасгаар явж шинжилгээ үрдүүлж, ооч дугаартаа орж үйлчилнэ. 5-р сарын 11-ээс 18-ны өдрүүдэд Швейцар улсын нарийн мэрэгжлийн эмч нар аймгийн нэгдсэн эмнэлгийн мис заслын тасагт ажиллах юм. За тус эмч нар нь мөн олон төрлийн хагалгаа хийж ард иргэдэд үйлчлэх юм байна. За иргэд одооноос нэгдсэн эмнэлгийн амбулаторор үйлчлүүлж оншоо тодруулаад заашгүй хагалгаанд орох шаардлагатай өвчнүүдийг ялгаж аваад хагалгаанд оруулах заавар зөвлөгөөг өгөх юм байна. MBC-ноос мэдээллийн хөтөлбөрийг сонгоуж байгаа үзэгч танд баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Малчтыг ялбаа эрсдлээс хамгаалж эрсдэлд өртсөн тохиолдолд хохирлыг барагдуулдаг малын индексчүүлсэн даатгал төслөөс сумдын засаг дарга нарын орлогч нар болоод мал үрчлийн албаны мэрэгчлэлтнүүдийг чадварчлуулах сургалтыг өнөөдөр зохион байгууллаа. Сумдын засаг дарга нарын орлогч болоод мал үрчлийн албаны мэрэгчлэлтнүүдийг чадварчлуулах сургалт өнөөдөр зохион байгуулагдаж байна. За тус сургалтаар малчит малын индексчүүлсэн даатгалд хамрагдсны ач холбогдол үр дагаврын талаар дэлгэрэнгүй мэдээллийг өгч байгаа юм а. Сумдын засаг дарга нарын орлогч болоод одоо мал үрчлийн албаны мэрэгчлэлтнүүдэд сургалт зохион байгуулж байна тийм ээ. Энэ сургалт дээр яг ямар мэдээллийг өгч байна? Ач холбогдлын үн тань. Манай малын индексчүүлсэн даатгал төсөл маань 2005 оноос хойш хэрэгжиж эхэлсэн анх туршилтын журмаар хэрэгжиж байсан төсөл юм байна. Тэгэд одоо ингээд үндэсний хэмжээнд хэрэгжиж явж байна. Ингээд энэ удаа бол сумдын засаг даргын орлогч, мал үржүүлэх албаны хүмүүстээ малын төсөл даатгал төслийн цаашдын зорилт гэсэн тийм сургалтыг хийж байна. Энэ сургалтыг хийснээрээ манай малын төсөл даатгал төсөл маань энэ жилийнхээ 2012 оныхаа борлуулалтын ажлыг одоо эхэлж байна. Тийм учраас одоо сумдын малчит мал өхө иргэд мэн малын төсөл даатгал төсөлдөө идэвхтэй хамрагдараа гэж уриалмаар байна. Ер нь одоо малчит мэн одоо энэ төсөлд хамрагдсанаар тийм ээ малчтад ямар ашигтай байдгийг ач холбогдлын байдаг юм. Малын төсөл даатгал төсөл мэн малын төсөл даатгал мэн ер нь малчтыг байгалийн гинтийн гамшиг зуд зурхнаас одоо хамгаалсан малчтад ивэлтэ тийм төсөл юм аа. Энэ малын төсөл даатгал төсөл манай аймагт хэрэгжснээрээ бол энэ хугацаанда бол нийт 12 мянган малчин өрхийг даатгалд хамруулсан. Энэ хугацаанда бол 6 дагийн борлуулалтаар нөхөн төлбөрт бол тэрбум 8 тэрбум гаруй төгрөгийн нөхөн төлбөрийг
малчтад болгоод байгаа төсөл юм а. Тийм учраас малчтыг эрсдлээ хамгаалсан малын эрсдлийн даатгал юм а. Малчид төвийн мэдээлэлээс хол байдаг нь янз бүрийн эрсдэл хүчин зүйлээс өөрсдөө болоод малаа хамгаалах тал дээр мэдээлэл муу байдаг бөгөөд сумлын засаг дарга нарын орлогч нар болоод сумлын мал үржлийн албаны мэрэгчлэнүүдээр дамжуулан мэдээлэл өгөхөд тус сургалтын зорилго оршиж байгаа юм а. Бага насны болоод ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд хорт зуршлыг сонирхох, түүнд автах зэрэг сөрөг хандлага ихээр бий болж, улмаар өсвөр насны хүүхдүүдийн тарих мэдрэл эрүүл мэндэд ноцтой өөрчлөлтүүд гарч байгаа тул аймгийн нэгдсэн эмнэлгийн соёлохын албанаас эерэг зан үлэг төлөвшүүлэхийн төлөө хамтдаа сарын аяныг өрнүүлж олон талт үйл ажиллагааг зохион байгуулж байна. Тус аяны хүрээнд онл практикийн хурал, теле нэвтрүүлэг, ажлын байрны дасгал хөдөлгөөн, хэвтэн эмчилүүлэгчдийн өдрийн цагаар хийх дасгал хөдөлгөөн, өсвөр насныхныг хорт зуршлаас үржилсэн сэргийлэг, сургалт семинар зэрэг олон талт арга хэмжээг зохион байгуулж байна. За тэгэхээр эерэг зан үлийг төлөвшүүлэхийн төлөө хамтдаа сарай аяныг бас зохион байгуулж байна. Тэгэхээр энэ аяны хүрээнд ямар ямар ажил зохион байгуулагдах вэ? Ерэн зорилго нь юунд оршиж байна? За энэ эрүүл мэндийн салбарын шинжилтийн хүрээнд эрүүл чийрэг Монгол хүн гэд зорилт төвшүүлээд ажиллаж байгаа. Энэ ажлын хүрээнд болохоор улсын хэмжээнд 2013 оны 4 сарыг болохоор эрүүл мэндийг дэмжих сар болгон зарлцсан байгаа. Улсын хэмжээнд зарлцсан байгаа. За энэ манай байгууллагаас энд ямар үйл ажиллагаа явуулах юм бэ гэхээр эрэг зан үйлийг төлөвшүүлэхин төлөө хамтдаа гэж сарын нэг зарлцсан байгаа. Энэ сарын аянд бид нэр маш олон үйл ажиллагаад төлөвлөлдсөн байгаа. Ажлын нэг маань болохоор ер нь бид нэр яаштай нэг яг энэ сургуулийн насны юм сонирхоод байгаа 9-р ардгаар ангийн одоо энийг хэрэгжүүл яах болов гэсэн тийм одоо хөөгтүүдийн дунд те ялангуяа энэ архи тамхины хорт үр дагаврыг даврын төлөө юм хөөгтөд хөөгтөвөө бид нар бас ингэж уртлсан сэргэлж тэнд нэг эрүүл мэндийн талаар сургууль сурчлагаа юу улмаар санагддаг аахгүй юу. Тэгээ бид нар бол бас ингээд тухайн байгууллагатайгаа одоо ярилцаад хамтран ажиллахад бол хас хүсээд 9-р ардгаар ангийн хөөгтүүдийг бол бидний сургалтанд энэ сарынхаа сургалтанд бол хамруулахыг одоо зорж байгаа. Тэгэхээр эрэг зан үйлийг төлөвшүүлэхин төлөө хамтдаа гэж байгаа юм чинь энд бас олон зүйлүүд орж байгаа хэл та тэр дундаа одоо эсгэгчүүдийн дунд, мэрэгчлэнүүдийн дунд тийм ээ ер нь одоо нийгмийн одоо асуудлуудын нэг болоод байгаа PC тоглоом дундх хүмүүс бас нэлээд анхаарлын төвд байгаа тийм ээ энэ тал дээр ер нь ажил зохион байгуулагдах. Ер нь хідээс хідэн насны хооронд одоо хүмүүс энэгээд илүү сонирхч дунддаг юм болоо судалгаа ер нь гаргасан байдаг юм. Яг энэгээр энтэй энэ юуар сэдвэр хийсэн судалгаа бол байдгүй байлаа л да. Гэхдээ бол энийг бид нараас ингээд ажигладаг байхгүй яг 5 насаас тэ 5 насаас 8 насны хүрээнд хүүхдүүд маш их энэ тал дээр сонирхт юм даа. Тэр дээр нэг аа хүүхдэд энэ танин мэдхүй хүүхдийн бас энэ эрдэмтдийн судалсан танин мэдхүй тал дээр хүүхдэд айгүй тийм ой тогтол сайн байдаг юм. Тэгэхээр инг ой тогтолтон дээр тэр PC тоглоом дуудах юм бол эрсдэлтэй үе байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр яг энэ үед нь тэр хүүхдэд бүр зургаар ингээ тэ хүүхдийн танин мэдхүй ой тогтолтон маш их байдаг. Тэгэд эн чи юм дунтна гэдэг чинь нэг талын бас энэ зурбуу муу зуршил байгаа байхгүй. Энэ үед нь бид нараас ингэ дараа чинь дээр PC тоглоомоос яаж одоо дундхаас уртсан сэргүүлэх вэ гэдэг маш их хөөрхөн юм сэдвэг хүүхдийн тухайн нас насны онцлог тохирсон. А 7-8 хүүхдэд болоод одоо өвчнөр хэлэх юм бол орхигчсэн одоо хүмс байгаа байхгүй. Тэгэхэд ирээдүйн усны цэцэг шиг болсон үед нь бид нэр тэр хүүхдэд зургаар үзүүлэн таниулан мэдхээр яхам бол хүүхдийн ой тогтоолт гэдэг чинь маш яг тэр нас насны физиологиос шаардаад ингэ өөр байдаг л да. Тэгээ тэр энэ насанд нь бид нар бол яхам бол хүүхд маш сайнэр тусгаж аваад явна. А тэгэхгүйгээр ингээ явах юм бол хүүхдээ бол ингээ кичээл дээр тогтургу оюун ухаан тогтургу аль тэр буруу талаас нь ингээ тэрийг ингээ татаад байна гэдэг чинь л зуршил. Тэгэл энэ үед нь бид нэр боллоо гэхээр төлөвлөөд ингээ ажиллаж байгаа сургалтаач явуулж байгаа. Тэгээ бид нэр зөвхөн эмнэлгийнхаа хүрээнд биш. Ард иргэдийнхаа хүрээнд. Хамгийн гол нь эерэг зан үйлийг төлөвшүүлэхийн төлөө хамтдаа энийг өрнүүлж, эерэг үр дүнд хүрэхийн тулд эмнэлэг, эцэг эх, хүүхэд, сургууль хүмүүжүүлэгчдийн хамтын ажиллагаа чухал тул тус саяны хүрээнд мөн цаашдаа тогтмол арга хэмжээ зохион байгуулахын тулд хамтран ажиллахыг нэгдсэн эмнэлгийн сувилхан албанаас нийт холбогдох албан байгууллагуудыг уриалж байгаа юм а. Хүүхнээс шалтгаалж байгаа учраас бид нэр аль болох өөртөө байгаа мэдээлэл ард түмэнд нь төмөндөө ингэж ойлгуулах хам бол бас үр дүн байгаа. Одоо үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараагаар мэдээллийн хөтөлбөр үргэлжлэх хүлээ авч үзнэ үү.